Сайн байна уу? 2026 онд Монголд тоглох платформуудын тоо үнэхээр асар их болсон. Гэхдээ хэрвээ та цаг хугацаа, мөнгөө үнэлдэг бол бүх сайт адилхан биш гэдгийг хурдан ойлгоно. Өнөөдөр би зар сурталчилгаанд биш, харин өөрийн тоглолтын туршлага болон бодит мөнгө гаргалтад үндэслэсэн хувийн рейтингээ хуваалцаж байна. Би сүүлийн жилүүдэд намайг нэг ч удаа хуурч эсвэл асуудал үүсгээгүй гурван платформыг сонгосон. Тэднийг ашиглахад ямар байдалтай байдаг, ямар давуу талтай, мөн би өөрөө ямар бонус ашиглаж байсан талаар тайлбарлана. Мөн чухал зүйл гэвэл гэсэн сайтуудад орохоос сэргийлж зөвхөн тайлбар болон биелсэн сэтгэгдэл доторх баталгаатай линкүүдийг ашиглаарай. Бүртгүүлэхдээ STOP999 промо кодыг ашиглавал бүх идэвхтэй бонусууд нээгдэнэ. Миний жагсаалтын эхэнд 1xBet орж байна. Энэ бол миний хамгийн их ашигладаг платформ бөгөөд надад хамгийн түрүүнд итгэл төрүүлдэг зүйлс нь тогтвортой байдал. 1xBet-ийн интерфейс хурдан, ажиллагаа сайн, харин гар утасны аппликейшн зах зээл дээрх хамгийн сайн шийдлүүдийн нэг гэж хэлж болно. Казино хэсэгт мянган мянган слот тоглоом байдаг бөгөөд бүгд англиар цэгцтэй байрласан тул хэрэгтэй тоглоомоо олоход хялбар. Би бүртгүүлэхдээ STOP999 промо код ашиглаж депозитын бонус авсан. Энэ нь эхний үед эрсдэл багатайгаар слот турших боломж олгодог. Хоёрдугаарт BaseBet. Энэ бол харьцангуй шинэ платформ боловч сүүлийн жилд маш хурдан өссөн. Сайт нь маш хурдан ажилладаг. Сул интернеттэй үед ч саатал багатай. Интерфейс нь энгийн, ойлгомжтой бөгөөд шинээр орж байгаа хүнд ч төвөггүй. Верификац харьцангуй богино хугацаанд хийгддэг. Мөн мөнгө гаргалт ихэнхдээ хурдан явагддаг. Stop 999 промо код ашигласнаар 100 депозит бонус болон фри спин авах боломжтой. Мөн кэшбэк системтэй бөгөөд алдагдлын тодорхой хувийг буцаан олгодог. Нэмж хэлэхэд loyalty системээр идэвхтэй хэрэглэгчдэд нэмэлт урамшуулал олгодог. Гуравдугаарт Melbet. Би энэ платформыг слот тоглоомд илүү тохиромжтой гэж үздэг. Энд маш олон лицензтэй тоглоомууд байдаг бөгөөд интерфейс нь энгийн, цэгцтэй. Англиар болон провайдерээр нь хайх боломжтой тул хэрэгтэй тоглоомоо хурдан олно. Stop 999 промо код ашигласнаар депозитын бонус болон фри спин авах боломжтой. Энэ нь эхлэхэд хангалттай сайн нөхцөл гэж хэлж болно. Миний туршлагаас харахад мөнгө гаргалт ихэнхдээ тогтвортой, илүү саатал бага байдаг нь энэ платформын давуу тал. Дүгнээд хэлэхэд энэ гурван платформ бүгд Монголын зах зээл дээр хамгийн тогтвортой, хэрэглэгчдэд ээлтэй сонголтуудын нэг гэж хэлж болно. Тэд хурд, интерфейс, бонусын хувь давуу талтай. Бүх линкүүд тайлбар болон биелсэн сэтгэгдэлд байгаа. Stop 999 промо кодыг ашиглаж илүү ашигтай нөхцөлөөр эхлээрэй. Та өөрийн туршлагаа доор бичээрэй. Аль платформ дээр хамгийн их хоцсон, мөнгө гаргалт хэр хурдан байсан талаар.